А зүгээр явцуу их шиг нэг тийм атгах санааны төлөө тэмцэл бол мухарддаг л даа. Угаасаа. А зүгээр сая тэр өөргө шатаас эрднийг бол би мэднэ л тийм. Угаасаа тийм хурд дайчин бас юм шидргуу байр суурьтай юм хүн л тийм би мэдхийн. А тэг яг эрднийгийн тэр өнөдөр өөргө шатаас асуудал гэдэг бол цаана байгаа тэр залуу усуудын ажлын байр. Ажлын байрны ардалд олон хүн амжиргаа. Дээрээс нь тэр Монгол улсын таван толгой гэдэг тэр Монголын өөрхөн үндэсний компани одоо өөрхөн язгуур гадны одоо компани ихшээрөө шилжих гэсэн ийм аюул учруулсан учраас тэр хүн мухартаад өөр гарцуулж харагдаагүй учраас өөргөө золигт гарсан. Тэр хүн өөрхөн хувийн шийдвэр гэсэн гэж би бол харж байгаа. Тэгээд энэ хэлбэр нь зөв үү? Би бодохтой нийгэмд бас нэг буруу жишээ тогтоочгүй дээ. Нөгөө л дараа нь залуучууд маань бас нэг би тэмцэж чинь гэж өөргөө нэг бадамлаад ингээд байх үедээ бас галдаад байх үедээ. Гэхдээ яг хөө энэ дотор би эрднийг шатахасаа өмнө ямар ямар газараар яаж тэмцэж, ямар хариу авч, асуудлыг ямар өнцгөөс нь тавьж, яаж ойлгуулж ингэж одоо бас явж ирсэн би мэдэхгүй юм л да. А миний хувьд одоо яа тэмцэх үгээр асуудлыг илэрхийлээ босруулдаг, суулталдаг. Энд ямар үндэстэй асуудлыг хаана очиж шийдэх төстэй юм? Шийдэх боломж байна уугүй юу? Гэт би бол эхлээд бол шийдвэр хатуулсад нь хугацаатай, хугацаагүй баримттай бичгүй төгдөн штеп. Манай хамгийн чиглэлтлүүний тэмцэлэл за тэгээ хуцаантай бичгээр нь ирэхгүй, хариу нь ирэхгүй, үл хөдлөлтгсөн, а бүр доромжилсан тийм ээ. Засаг төр гарах шийдвэрээс урвсан, ухарсан ийм асуудал тавихд бид нар жагсдаг, цуглддаг, өөр ирэхгүй хаал хүндэнд өгчдөг штеп. Тэгэхээр эрднийгийн өөрхөн тэр тэмцлийн өөрхөн явж ирсэн зам нь ямар хэмжээнд очиж тэнд очисон гэвэл би мэдэхгүй юм л да. Гэр урт яваад яаж мөн хатаад байна. Би тэр мэдхгүй. Тэр уншиж үзээд мэдээд одоо үнэхээр одоо энэ эрдэнэд энэ зүйл гарч байхгүйсэн үү? А эсвэл манер гарцыг одоо буруу өнцгөөс сарж өөргөө тгийж шатах хэлбэрт очисон гэдэг нь бол одоо өнөөдөр үнц би чадахгүй шээ. А яг одоо эрдэнэтээ суугаад үзээд энэ яг ийм болсон юм байна гэж хэлвэл бас өөрсдөө тийм ээ. Та бол хуульч үнштэй. Юу нэг яг энэ үйлдэл нь хуулийн өрөөнд хэр зөвдөх вэ? Яг хуулийн өрөөнд бол хүн болгонд өөрт нь амьд явах эрх гэж ирэх бий л дээ. Тэгээ бас өөрөө амьд явахын эрх нь хажуугаар бас нөгөө сөрөг талд нь бас өөрхөө амийг юу зориулах вэ гэдэг нь бас л өөртөө тодорхой юм чинь ирэх байжлага л да. Ажиллаа шүү дээ. Тэгээ сонголтыг яг одоо ирсэн чадамжтай, нас үе гүйтсэн, эрүү саруул тийм ээ. Тийм хүн гаргасан тэр одоо шийдвэрийг бид нар хөндлөнгөөс зөв буруу чи хууль зөрчлөө гэж хэлэхээр яг хувь хүнийх нь өөрхөн шийдвэрийн хувьд бол их л олон талаас нь харна да. Тийм. Өнөөдөр улс төрд одоо яа ингээд тань шиг бас хэн нэг хүмүүсүүдийн нэг тодорхой бүлэг хүмүүсүүдийн эрх ашгийг хамгаалж ихсэж байгаа олон хүн улс төрд парламентд одоо суугаалсан. Эднэр маань одоо ам ажил хоёрын юм хэр нийлж ирнэ гэж юм таа дүгэн чинь та бол одоо гаднаас нь харж байгаа юм шүү дээ тийм ээ. За яг би одоо энэ ахмадтай ажилдаа зурлаад хөдөө одоо асарх явж гээд ахмадтай уулзж гээд байнга сургалт явуулж гээд өөрөө ч асарх юм шиг учраас яг одоо энэ иргэний хөлийн нэрээс гарсан усуд усын хурлын ямар шийдвэрүүдээ яаж гар өргөө, ямар шийдвэрийг санаачилж оруулаа тийм ээ. А ямар одоо шийдвүүдээр эсрэг байр суртаа үүдээ яг одоо ингэ тухайлан хянж сууж харааг л байна л та. Тэг хүмүүс чинь ер нь өөрсдөө шүүмжлүүлэх бас сүрг юм сонсох дургүй болчихсон шүү дээ манай нэг юм чинь. А би бол шүүмжлэх дуртай хүн шүү дээ. Шүүмжлэх байх тусам би эрүүл байх гэсэн үг байхгүй юу? А магтаал ихлээр би чинь өвчин тусч хэлж байгаа шинж тэмдэг гэж өөрөө ойлшилдаг. Тэгэхээр шүүмжлэх эхлэн гэдэг бол сайн юм. А би зүгээр харж байгаа энэ улсад одоо 16 онд дахиад дүнгээ тавилаа шүү дээ. Тэхийн цагт одоо тэдрээ сонгосон сонгогчд гэж бас байгаа. За ямар ч гэсэн энэ хүнээс би амжилт хүлээж байна. Энэ хүн миний эрх шиг хамгаална. Энэ хүн л одоо Монгол улсын бас эрх шиг үнэтэй хүмүүс орвол ингээл хүнээ дуулцсан байгаа гэж би хараад байгаа. Тэгэхээр сонгогчд тэр усуудад дүнгээ тавина. За би бол тэднээтэй ойр дотно байж яаж яаж нээж ингэж яг нөгөө Сухатрын талбар дээр жагсаж байсан шиг тийм ойр дотно харилцаа яг үндэлэх нь надад алга байна. Тэд маш намайг өрсөнгөө би тэдэд дэс хүүж өтсөнгөө. А гэхдээ улсын хурд гарцсан байгаа иргэний нийгмийн нэрээс орсон тэр хүмүүсд бол бүгд миний том хүмүүс шиг миний дүүн дэрч залуу усуд учраас би бас насны харанг заагаад нэг өөрөө гүйж очиад байхыг хүсдэггүй. Монгол улсад ч бас заншил гэж биш шүү дээ. Ахмад насны хүн гэдэг бол эдгэр насны усуудад бас юу бүгүүж чаад л нөгөө хөндөө хөнгнөөс өгөнчих нэг юм байна, бүрг асуудал гэж нэг юм байна тий. Тийм учраас би тэгээ яваад байдаггүй юм. А тэгвэл ч одоо намайг энэ баасан годоо уулзах хэвээр энэ хүн гудамжинд байгаа хүмүүсийн дунд байгаа учраас илүү мэдээл авч байгаа. Энэ дээр энэ хүний сандыг сонсъё гэж надтай бол хандаж үзээгүй л юм чинь л да. Одоо тэгээ дууслаа л да. Одоо 6 сарын тал сонгол болох гэж байгаа юм чи. 16 он боллоо. Хайр. За баасан гэдэг хүнийг одоо яг иргэд
үзэгчд мэн харж байгаа. За 16 онд баасан гэдэг хүн улсын хуралд нэр дэвших болов уу, хүч үзэх болов гэдэг тийм ээ. Тэгэхээр яг энэ иргэдийн яг бас энэ бодлыг гүйцэлдүүлээд би бас танаас асууя. 16 онд та энэ улсын хуралд нэр дэвших үү? Би улсын хурлын 2016 оны сонгуульд нэр дэвшин. Баянзүрх дүүрээс дахиад би зааж нэр дэвшин. Би Баянзүрх дүүрээс 2008 он, 2012 онд би зааж үзчихсэн. Одоо 16 онд бас дахиад би зааж үзэх юм. Хатуу шийдвэрт явчих. Нэг тойргоос нэг дүүргээс ингэж гэдэг юм ямар ч хэрэгтэй наас. Магадгүй нөгөө сонгохдохгүй юм чи дахиад сонгохдохгүй болчихгүй тэгээд сүүл үед чинь улс төрч чинь бол бөөс сэлгээ яваадах юм шиг. За миний хувьд бол одоо нөгөө ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал гэдэг шиг. Ийм ч одоо сэлгээ нийтлэн шуусан нисэж тахнад юм сонирхол алга байна. Мэдээж яг 8 оны тэр явсан дэвсгэл дээр 12 онд шатагсан байгаа. Одоо 12 он 8 оны явсан дэвсгэл дээр дахиад 16 онд үсгэд одоо надад болохгүй юм байхгүй хаа л гэсэн юм. Үтэн чинь дээрэс нь би чи эдийн засгаар их муу хүний хувьд бол бас хүмүүс тараасан тэр тарах метрод очсон айлч байгаа очиг байлс байжлаа штэ ай болоо. Тэгэхээр чи нацсанд дахиж очиход очиг нь бас нэмэдэг байх юмсан. Гэсэн бодол юм. Нэг танилцсан хүнтэйг хүн дараа иргэд танилцуулж болдгүй шиг улам ойртод нөхөрлөхийн төлөө явдаг шиг би Баянзүрхийн одоо сонгогчтой улам ойртол бас тэдний зовлон зэрэг илүү хуваалцаж тэдний нэрийн өмнөөс улсын хурд сууж энэ Монгол улсын хувьжийн асуудал дээр өөрөө ухаан санаа уурдуулах тийм сонирхол байна л та надад. Би дааж нэр гэх шиг. Би дааж нэр. Би ямар ч намын гэсэн мэшэлтэй байсан. Таны чинь хүмүүс хартаа л гэдэг чинь Монголын ардчилсан холбоотой холбоо л юм. Монголын алдсан холбоо гэдэг бол нам биш шүү дээ. Харин тийм. Монголын алдсан холбоо гэдэг бол арчлын төлөө гарсан их том хөдөлгөөн юм. Энэ бол ард түмний том хөдөлгөөн байхгүй юу? Тэгэхээр арчсан холбоон дотор одоо ямар ч намын гэсэн байж болдог, нам бос ч юм байж одоо Монголын нийт ард түмэн тэр арчлын үндэс үлсийг одоо эзэмшүүлэх, өвлүүлэх, тэрийг одоо хайрлан хамгаалах тэр үлсийг л бий болгосон холбоо бол Монголын алдсан холбоо том нийгмийн том хөдөлгөөн байхгүй юу? Иши нийгмийн анхыг салхи хаасан том хөдөлгөөн. А тэн дотроос арчсан нам зөнд олон хөдөлгөөн намууд гарсан. А би бол өнөөдөр хүртэл Монголын алдсан холбооны хаа тугийг бол толгойдоо өргөж авдаг. Яг л хүн төрөлхтний хамгийн үнэтэй нийгэм бас энэ арчсан нийгмийн алдсан холбооны 1000 одоо эр зоригтой эх оронч хүмүүсийн одоо ажил хөдөлмөрийн бүтээлэр энэ Монгол улсад арчлал юу болсон учраас мэтэр одоо үйлс ялхт өнч гэж юм л та. За баярлалаа танд. За. За баярлалаа үзэгчдээ. Манай өнөөдрийн зочноор Монголын Ахмадын чөлөөт холбооны тэргүүн Баасан Олцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.